Сайн байна уу хүмүүс үзэгчдээ амралтын өглөөний шинэ өглөөний мэндийг үзэгч та бүхэндээ хүргэн мэдчилж байна. UBS телевиз кофе юу цай юу ярьцлахын шууд нэвтрүүлгийн ээлжид нэг шинэ дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болсон. Ингээд энэ өглөө бидэнтэй ярилцах хэрэгэм зочтой та бүхэнд танилцуулъя. Ингээд глобал удирдагч, дээд сургуулийн ерөнхийлөгч Ноён Отгонбат, за тус сургуулийн 1-р курсын оюутан, за Намин Зулалын Цэнд дорж хүрэлцэн ирлээ. Өргөдөө ирсэн зочтой та өглөөний мэнд. За манай глобал үдэлжтэй сургууль маань 2007 онд үүсгэн байгуулагдсан. Одоо энэ жил бид нэр 2012 өнгөрсөн жилийн төсвөлөөр 10 жилийн хавьд тэмдэглэсэн байгаа. За мөн шинэ зөний үдэлжтэгч хөрөн дон сургуулийнхаа 5 жилийн хавьд тэмдэглэсэн 10 жилийн түүхтэй сургууль байгаа. Тэгэхээр манай сургуулийг бол мэдээж одоо Монголын ард хүмүүс бас тэлэн сайн мэддэг болсон байгаа. За тэгээд сургуулийн хувьд бол мэдээж магадлал итгэмжлэгдсэн. За мөн Америк нэгдсэн улсын ACBSB бизнесийн сургуулиудын багтлын итгэмжилт одоо хандагч сургууль те. За ангаах, цовлох үе, эдийн засаг, хүмүүнлэг, инженер гэсэн одоо дөрвөн салбар сургуулаар 30 гаруй мэрэгчлэр суралцуулж байна. Одоогоор одоогийн байдлаар бид 800 гаруй оюутантай үйл ажиллагаа 10 дахь жилдээ үйл ажиллагаа 11 дахь жил рүү ороод явж байгаа ийм сургууль байгаа. Тэгээд сургуулийн цар хүрээ бол жил ирэх тусам өсөж байгаа. Хөтөлбөрүүдийн тоо нэмэгдэж байна. Тэгээ мэдээж одоо бид бол бидний өөрөө энэ жилийн ба жил жилийн өөрөө их өөр. Яагаад гэвэл бид нар чинь 10 жилийнхээ ажлыг дүгнээд за ирэх 10 жилд ер нь бид нар юу хийх юм бэ гэдэг. Өнгөрсөн хугацаанд одоо манай сургуулийн шугамар голдуу Америк нэгдсэн улс, Солонгос, Тайвань руу явсан 4500 орчим залуучууд байгаа байхгүй. Тэгээ тэд нар маань хэн байна вэ? Өнөөдөр ямар үр дүн гарваа гэдэг анхаарал одоо Rocket Bay ч юм уу тийм Rocket Bay баяраа ч юм уу, TV5 төлөвлөгөн ч юм уу. За Stanford төгсөөд одоо IT-ийн чиглэлээр явж байгаа Gambit ч юм уу тий. За одоо яг нэг Amazon-д одоо инженер хийж байгаа сайхан Facebook-т орсон Амар Баяр гэж залгаа. Тэр бол жишээл манахаар яваад одоо Монголын топ инженер залгаач. Гэх мэт одоо 4500 хүмүүс залгаачд байгаа байхгүй. Бид нар өнөөдөр Дэлхийн банк, Азийн хөгжлийн банк ч юм уу томоохон байгууллагуудад ажиллаж байгаа. Тэгэхээр бид нар бол Монголын нийгэмд бол маш том эерэг өөрчлөлтийг авчирсан гэж хэлж болно. Бас хичнээн нэр төрлийн мэрэгчлэр одоо төгсөгчдөө бас бэлдэж байна. Тийм яг бид нар бол ерөнхийдөө мэдээж ангаах хүний хэмжээ одоо 6 жилийн хөтөлбөр. За энэ хөтөлбөр маань бол Тайваны голдуу Тайваны томоохон ангаахын сургуулиудад хамтарч байгаа учраас эмнэлгийн дадлаг, зоны хөтөлбөр, за мөн солилцооны хөтөлбөрүүдээр явж байгаа. Ер нь 2 дугаар курсээс эхлээд манай сургууль одоо эхний 1 жилийн 2 дахь семестрээс эхлээд ангаахын хөтөлбөрүүдэд англи хэл дээр үзэж эхэлж байгаа. Тэгэхээр бидний гол зорилго бусад сургуулиудаас хөтөлбөрүүдээс ялгарх юм маань ер нь англи хэлтэй эмчийн тухай тий. За сувилахын хөтөлбөр маань бол маш хүчтэй явж байгаа. Одоо энэ жилээс эхлээд манайх шатлсан сувилах болон 4 жилийн сувилахын хөтөлбөр байж байгаа. Тэгээ хөдөө орон нутгад байж байгаа бас юу гэдгийг сувилагчаар ажиллаж байгаа хүмүүс маань нэг жил суралцаад бакалавртаа болох. За дээрэс нь 4 жилийн бакалаврын хөтөлбөрөөр бид нар Тайваны Солонгосын сургуулиудтай бас 2-2 хөтөлбөрөд нэлээд олныг гараашиг зурсан байгаа. Тэгэхээр тэд нар маань бол юу гэж юм тэгэхээр сувилахын чиглэл бол бас маш их эрэлттэй салбаруудын нэг болж байгаа. Ер нь сувилагчийн дутагдал бол Монголд маш өндөр хэмжээнд байгаа. Тэгээд эн чинь засгийн газрын хэмжээнд бас энэ сувилагчдыг дэмжиж гэсэн хөтөлбөрүүд нь бас явж байгаа шүү. За одоо манай хоёр үр дүн маань бол миний ойлцооч нодлон бид нэр 200 оюутан эсвэлсэн яг нэг дээр нэг ороо дээр 200 оюутнаас бол яасан гэхээр эдгээр маань 1-р курст орж ирээд англи хэлний хичээл бол 8 гэрдээ төгссөн. Нэлээд эрчимтэй англи хэл одоо Америк, Австрал, Монгол, Тесолын зэрэгтэй мэрэгжлийн багш нартай маш олон цагаар англи бараг залхатлаа үтсэн баг. Тэгээд хажуугаар нь одоо нөгөө ерхий этми тэр макро микро эдийн засаг юу гэдгийг философи ч юм уу нөгөө ихтэй цогт 1-р курсынхаа хичээлүүдийг үтсчихэж байгаа. Тэгэхээр тэр нь бол нөгөө нэг ихтэй сургуульд орчоод тэгэл хэлний бэлтгэл ч юм уу курс цуугаад яваад тахгүй. Хэлний бэлтгэл нь ерхий эрдэмтэйгээ орцсон учраас тэгээд эдгээр маань TOEFL-ийн шалгалтаа өгсөн байгаа. Тэгээд 3 4 сар TOEFL-ийн шалгалтаа өгөөд шалгарсан одоо нэг 50 орчим оюутан байгаа. За яг 1-р курсээс 50, аянгаар 50, 20 гэдэг нийтдээ 50 оюутан 9 сарын 15-нд Тайвань руу ингээд 100% тэтгэлгээр суралцчих чад. Тэгээд үлдсэн яг энэ TOEFL-ийн шалгалтын оноо авсан тохиолдолд бол үлдсэн 3 жилээ энэ хүмүүсд маань сургалтын төлбөргүй батлна. Бүр өндөр оноотой хүмүүсд нь сар алганы $200 стипендтэй суралцахын боломжууд нь манай дээр байж байгаа. Тэгэхээр манайч нөгөө өөрө 50-ны боловсруулалтын төв байдаг учраас жил болгоныг
300-аас 400 орчим одоо тэтгэлгийг өгөх боломжтой байдаг. Тэгээд энэ хүмүүс маань үр дүн болоод өнөөдөр би яаж жишээ болоод хоёр оюутнаа дууцсан маа. Ингээ энд хэд маань 9 сард явахаар билдэж байгаа. 9 сард сургуульд элсэн орсон. А 9 сард элсэн ороход алтэр хүүхдүүдийг англи хэлний төвшнгөөр ингээ төвшнүүд хуваадаг. Одоо эхний төвшин, дунд төвшин, агсан төвшинч гэдэг юм уу тийм. А энэ төвшөнд ингээ хүүхдүүд ингээ орсноор алтэр яг илүү их англи хэлээ илүү сайн мэдж аав. А тэрний хайжуугаар ерөөхөө эрдэмээ үзчихэж байгаа. А тийм болтын нуу нэг дараа жил ингээ яваад тэнд очоод одоо Тайванд очоод дахиж тэр их ерөөх эрдэмээ үзэхгүй Монголдөө үзчихнэ гэдэг бол тэр илүү даваа тал болж өгч байгаа. Шууд очоод мэргэжлийн хичээл үзээ явчихна. Дээрэс нь Монголдөө англи хэлээ бэлдсэн болохоор очоод хичээлээ ойлгоход ямар ч асуудал байхгүй. Э тийм. А тийг одоогийн байдлаар би бол тэр Тайван улсын үндэсний технологийн сургууль инженерээр сурах гэж бэлтж байгаа. 100% төгсөлтэй авсан. Яа энэ дээр маш их баяртай. За баяр хүргэе. Тэг яг манай одоо анагаахын сургууль гэхэд ер нь их онцлогтой яа гэхээр одоо маш том том профессоруд, имлгийн клиникийн докторуд ажиллаж байгаа. Дандаа доктор зэрэгтэй багш нар байгаа. Тэр анагаах бол бид нараа багшлах боловсруучнууд бол нэлээд бааз сайн болцсон байгаа. Яг эцэг эхчүүдийн хувьд нэг зүйл дээр би санаа зовж байгаа гэж бодож байна. Тэр нь болохоор манай хөөг чадах уу? Тэ нөгөө талаас би мөнгөний гаргаж чадах уч гэдэг юм нэг ийм нэг хоёр асуулт байгаа. Тэгэхээр ер нь мэдээж одоо англи хэлэн жаахан таарах нь ахлах сургуулаа төгсөж байгаа ч гэсэн бид нар нэгээс хоёр жил тэр хүүхдийг нухыйл гэж байгаа байхгүй. Багш нартайгаа нэлээд сайн ажиллая. Оноонд нь бол 100% одоо баталгаа гаргаж өгье тэ. Оноо ахуулъя. Энэ хоёр маань оноогоо авцсан байгаа. Хоёр дахьт болохоор мэдээж тэтгэлэг олгож байгаа. Тэгээд хажуугаар нь зарим сургуулиуд маань бас цагийн ажилд цоочилж өгч байгаа байхгүй. Тэгэхээр яах вэ? Нөгөө хүүхд чи очоод хажуугаар нь Юу н жоохон цагийн ажил хийх нь юун сайн байдг вэхэр хүн ингээд би ч гэсэн Америкт очивол ингээд оюутан байхдаа гутлын дэлгүүрээ Payle Shoes дор ч юм уу ажиллаад Wells Fargo банк мангт ингээд ажиллахаар сургууль сурснаас илүүтэйгээр тэнд хүнтэй харьцаж сурдаг хэлний чадвар маш хөгжлөв амьдралын туршлагатай болдог байхгүй. Тэгэхээр зүгээр л ном уншаад одоо юу гэдэг нь компьютерийн талаар ном уншиж хаад Foscon компанид очиод дадлах хийгээд цагаар ажиллах юм бол илүү одоо чадвар авах гад нь шүү дээ. Нэмэгдэн. Тэгэхээр тэр юмыг бид нар бодо дандаа тэр үйлдвэрийн аренад байгаа учраас янз бүрийн одоо Каноны үйлдвэр ч юм уу тиймэрхүү газар айгүй хөнгөн ажлуудад яхаар тэрүүгээр одоо байр хоолныхаа зардлыг нөхөх системийг бид нар хийчихсэн байхгүй юу. Тэгээд одоо 120 оюутан тэр чинь team системээр одоо сурж байгаа болохоор эцэг эхчүүдийн хувьд үлдсэн 3 жил айхтар дарамт мэдээж үе үе бас нэг мөнгөгүй болох мөх юм байлгүй. Тэрэн дээр нь дэмжин. А бусдаар бол ер нь хүүхдээ өөрөө бие даагаад явчихна гэхээр их монголчуудын хувьд эцэг эхчүүдийн хувьд бид нар бол олон төрөн төргийг химнэх тухай ярьж байгаа. Тэгээд гол нь итгэх хэрэгтэй. Энэ юм болон бүтэн хүүхдээ сургана гэдэг тэр зориг нь тодорхой байхгүй бол манайхан ч ингэж бас нэг жахаа юмыг ингэж нэг тий туйлширж боддог нэг одоо юу гэдэг нь анализ хийхдээ жахаа туйлширж байгаа. Тийм болохоор би эцэг эхчүүдийг бол одоо ялангуяа 12 дугаар анги төгсөж байгаа хүүхдүүдийг бас хурчж бид нартай уулзараа холбогдоораа. Одоо би Баян Улгийн аймагаас ч юм уу ховдоос ирж байгаа хүмүүс хитэй зургуул сурж байгаа зардал нь бараг тооцох юм бол нэг 10 сая байг гарчна. Гарчих واخ тий. Мэдхгүй шүү дээ жоохон хоол унд гэл автобус унаа. А гэхдээ Тайван сурахад бол тэрнээс хоёр дахин бага байх л тийм л тооцоог бид нар гаргацсан учраас одоо бол хөдөөний хүмүүс бол хилээ сайн бэлдээд цаашаа явах бүх юм нээлттэй болоо. Бидний үед бол тийм байгаагүй шүү дээ. Одоо үзэгчдээ бид глобал удирдахч сургууль хийгээд тус сургуулийн нэг дээр нэмэх нь 3 хөтөлбөрийн тухай ярилцлаа. Ингээд студиуд бидэнтэй хамтдаа глобал удирдахч дээд сургуулийн ерөнхийлөгч Отхон Бат, тус сургуулийн төгсөгч Намин Зул Цэнд дээр хамтдаа байлаа. Ингээд ярилцлага нэвтрүүлгийг маань өндөрлөж байна.